өчигдөр орой 19 цагт Япон улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар 84,240 тонн Pfizer вакцин ирлээ. Энэ вакцинаар 16-аас 17 насны хүүхдүүд болон жирэмсэн эхчүүдийг вакцинжуулахар төлөвлөсөн байна. Цаашдаа Pfizer вакцины татан авалт үргэлжилнэ гэж Шатар сайд Амар сайхан мэдээллээ. Япон улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаар дамжуулан манай улсад 21.5 сая амрикт долларын тусламж үзүүлэх юм байна. Тусламжаар 2 сая 350 мянган тонн Pfizer вакцин ирнэ. Вакцины эхний татаа авалтаар 84,240 тонн Pfizer вакцин ирлээ. Ирэх 7 өнөخت 2 дахь элчийн вакцин ирэх юм байна. Мундрик үүтэ вакцин дүр. Амаргатай байсан зорилцоодыг вакцин жоох бурмжийг нэх юм. Япон улсын засгийн газар Нүдний хүүхдийн сангийн амиг хүүхд тэмцээгэн өнгөрсөн эхнээс өнөөдрийн хүүхдэр сургуульта явж чадаагүй хүүхдийг ари бурх эрд анги танхимта хичээрүүлэх сринг биемлэхэд тэм бурх хүрнө. Манай улс энэ 7 хоногоос эхлэн Pfizer вакцинаар жирэмсэн ээжүүд болон 16-аас 17 насны хүүхдүүдэд аргалаажуулж эхэлсэн. Ойролцоогоор 44 мянган гаруй жирэмсэх 230 мянган гаруй хүүхэд залуучуудыг аргалаажуулахар төлөвлөлөөд байна. Цаашид 12-аас 14 насны хүүхдүүддээ дотооддоо био бэлтгэмлийн үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн гаргаж аргалаажуулахар төлөвлөж байна гэж Шадар сайд Амар сайхан хэлсэн юм а. 12-оос доош насны хүүхдүүдэд яг үхээр бид одоогор бол дэлхийн нийтэд 12-оос доош насны хүүхэд залууч багчуудад одоо вакцин хийх тухай асуудал яригдээгүй хийгдэж эхлээгүй байгаа учраас дотооддоо вакцины одоо хяналтын лаборатори бий болгож дээрээс нь дотооддоо иммунэг боловлын гэж одоо дагтлаг дэмжих био бэлтгэмлийг үйлдвэрлэж 7-8 дугаар сараас эхлэн хэрэглэх юм бас боломжийг үрдүүлж ажиллаж байгаа. Тэгээд ингэх юм бол одоо бид нийтдээ 3.3 сая хүн амынхаа нийт одоо 68-аас доошгүй хувийн вакцинжуулалт бүрэн хамруулад давхар давтан тунд хамруулад тодорхой одоо 14-өөс багагүй хугацаа өнгөрсөн тохиолдолд дархлаа одоо тогтож халдварын тархалт хэр хэмжээгээр багасан вакцин хийлгсэн хийлгээгүй нийт иргэдэд халдвараас хамгаалах боломж нүрдэж байгаа юм байна. Вакцинжуулалтын ажлыг богино хугацаанд амжилттай хэрэгжүүлж байгаа Монгол улсын засгийн газар талархлаа илэрхийлээ. Өнөөдөр бидний хүлээн авч байгаа энэ вакцин дархлаажуулалтыг улам өргөжүүлж, хүн амын дунд вакцинда хамрагдаж чадахгүй байгаа хэсгийнхэнд хүрнэ гэдэгт итгэлтэй байна. Манай улс вакцинжуулалтаараа дэлхийд тэргүүлэгч улсын тоонд явж байна. Өнөөдрийн байдлаар нийт хүн амын 90 гаруй хувь нь 1-р тундаа, 2-р тундаа 65 гаруй хувь нь хамрагдаад байна. Цаашид иргэдийн сайн дурын үндсэндээр 16-аас 17 насны хүүхдүүдэд дархлаажуулна. Only with the combination of vaccines. Вакцины дархлаа тогтоох